Сэтгэлээс үл арчигдах сайхан дурсамж, хүндлэн дуудах нэр, сүслэн залбирах хайртай хүн хэн бүхний зүрх сэтгэлд байдаг. Орчилгон ертөнцийн хүмүүн биеийг олж, энхэн зуур амьдрахдаа ямархан түүхийг үлдээж, бусдын сэтгэлд хэр орон зайг эзэлж чадсанаар нь амьдрсны утга учирыг дүгнэж болох мэтэ. Он цаг улиран одовч хамт ажиллаж байсан хүмүүс, шавь нар, ах дүүс, үр хүүхдийнхээ сэтгэлд гэгээн төрх нь улам л тодорч байх нэгэн эрхэм хүний тухай өнөөдөр бид эргэн дурсаж байна. Миний хувьд бол цагаан багшаар хичээл заалгаж шавь болсонтой их баярлж бахархаж явдаг. Социалист нийгмийнхаа тэр үедээ л одоо Монгол улстай нэлээх нэр хүндтэй болчихсон юм багш байсан. Цагаан багш шиг тийм сэхэтэн чадaltaй хүн бол манай боловсролын системд илт өгүүлэгддэг юм байна гэж мэдрэгддэг. Тэгээд дэ зэрэгтэй яваагаа бас тэр хүний гач гавья гэж боддیں۔ Магадгүй цагаан багшаар би хичээл заалгаад тэгээд тоонд шимтэж ороод тэгээд тооны ангид орсон ч байж магадгүй. Цагаан багш хүүхдүүдтэйгээ их ярьдаг. Их дотно. Хүүхдүүдийгээ бол ерөөсөө найз нар шиг үздэг. Өөрийнхөө мэдлэгээ хүнд өгч чаддаг. Нэгдүгээр сургууль бол ерөөсөө манай гэр бүлийн хувьд бол бараг л гэр гэсэн. Гэр сургууль хоёрын хооронд л цагаан багшийн ер нь бүх амьдрал өнгөрсөн. Юмны арга эвийг олдог толгой сайтай хүн байсан. Тэг ин гэж ерөөсөө тэгж юу яадгүй ш. Ерөөсөө өөрийг л хараал үлгэр. Ямар ч албан тушаалын хүнтэй нэг л төвшөнд ярина. Ерөөсөө тэрийг ялахгүй. Цагаан багш маань бол өөрөө нэгдүгээр сургуулийн нэр төр болсон тийм хүмүүсийн нэг. Миний одоо яалтчгүй зүрх сэтгэлд маань цагаан багш байна. Үнэхээр нэг хүндтэй байрыг одоо эзэлдэг. Бидний үед дараагийн үед ч хойш үед ч бол хамгийн их хүүхдүүдэд сэтгэлд үлдсэн тийм хайртай багш байна байгаа. Одоо харж биширж сүрдэж аймаар одоо тийм үлгэр жишээ авмаар одоо тийм хүн байсан да цагаан багш маань. Нэгдүгээр сургуулийн цагаан, математикийн цагаан, логарифм цагаан гэж үе үеийн багш шавь нарынхаа дунд нэр алдран түгсэн нэгэн сайхан багш 1946-аас 1980-ад оны тэрэл он жилүүдэд ажиллаж байлаа. Эзэмшсэн мэргэжлээрээ бусдаас онцгой байж, түмний хүүхдэд хичээл заана гэдэг төрмөл авьяас, уяггүй хөдөлмөрийн үр дүн, ажил мэргэжилдээ дуртай байхын илрэл юм гэдгийг цагаан багш ажил амьдрал амжилт үйлсээрэн харуулж байжээ. Тэгэхээр миний нэг хичээлээр орж ич суучхад тэгэд хэлж исэн. Дэлхийн сонгодог зохиолуудыг маш сайн уншуулж бай. Ялангуяа шилдэг одоо яруу найргийн хүүхдэд их сайн цээжлүүлж бай. Хүүхэд юм цээжлүүлнэ гэдэг чинь хүүхдийн оюун ухааныг тэлдэг нь штэ гэж ингэж хэлж исэн. Одоо улсынхаа хэмжээнд, боловсролынхаа системийн хэмжээнд бол том нэр хүндтэй ийм багш байсан да. Цагаан багш бол цагийг маш их нарийн баримталдаг. Ер нь юмыг л цагтаа хийвэл тэр юмыг бол яг л цагтаа шаардаж авдаг. Тэрнийг бид бол яг л цагтаа одоо хийж ингэ сургасан ийм хүн юм байгаа. Тэгэхээр цагаан багшийг бол ер нь бид бол мартахын арга байхгүй. Ер нь тоон дургүй хүүхдүүд ч гэсэн анхаарлаа хандуулахаар дараа нь тоон дуртай болохоор тэгж их гоё заадаг юм байсан. Сэтгэлгээний хувьд, бие авч явахын хувьд, мэдлэг боловсролын хувьд сурагчдаа шавь нартай бол гүнзгий нөлөөтэй байсан. 79 онд сэргээс халагдад нэгдүгээр сургуульд лаборантаар орж ирсэн. Тэгээд цагаан багш чинь лаборант олж очсон юм. Тэгээд багш маань маш энгийн хүн байсан. Тэгээд хүмүүс их хүрээлдэг. Ер нь тэгэл багшийг дагаад явж идэг. Тэгээд цагаах ерөөс их юмыг их амархан мэдэрнэ. Жигтэйхэн амархан ойлгоно аягүй сэргэлэн хүн байсан шүү дээ. Шаруу гэж багш бий. Настай. Энэ хоёр ер нь одоо тэгээд энэ нэгдүгээр сургуулийн математик сургалтыг энэ улсын хэмжээнд одоо дөхнүүлэх чанартай болох асуудлыг энэ хоёр хөл ер нь одоо бий болгосон юм шүү дээ. Цагаан багшийн таних тэмдгэнч нэгдүгээр сургууль, нэгдүгээр сургуулийн таних тэмдгэнч цагаан багш болцсон. Цагаан багш бол Монгол улсын одоо манай шинэ Монгол улсын математикийн гүнзгийрүүлсэн сургалтыг өлгийдэн авч хөлийг нь дөрөнд гарыг нь ганцанд хүргэсэн багш. Цагаан багшд одоо ер нь миний бодоход л одоо чадахгүй юм их цөөхөн байсан болов уу гэж боддоо шүү дээ би. Волейбол их гоё тоглодог байсан. Шатар их гоё тоглоно. Их гоё хөгжим дарна, аккордеон дарна. Тэгээд теннис их гоё тоглоно. Ахмад үеийн багш нарт хийхгүй ажил гэж байгаагүй. Хөгжим бариул дуучин, клубт очивол жүжигчин, Багт гарвал ухуулагч, байшин бариул инженер. За, манай ангийг бол бас Цагаан багш маань 8 дугаар анги тооны анги болоод 35 хүүхэд янз бүрийн сургуулиудаас ирэхэд ийм хамт олонч ийм анги болгоход маш их үүргийг гүйцэтгсэн. Тэгээ биднийг бол багш маань нэг загнаад байдгүй, өглөөд байдгүй мөртлөө хичээлээ бол их сайхан заадаг. Биднийг одоо ой тоонд ортол одоо тооны хичээлийг сайхан зааж өгдөг. Тэгээ бидний бас суурийг их сайхан бэлтгэж өгсөн байна. Маш олон зүйлийг биднэрт ухааруулж, амьдралд хөтөлж гаргасан. Үнэхээр ухаантай, үнэхээр мундаг сурган хүмүүжлэгч байсан да. Манай огш маань их гоё бие авч явдаг. Тийм их их нямбай, илүү дутуу хөдөлгөөн хийдгүү. Тийм их сайхан хүн байсан. Тэгээ одоо бид нар тэрийн ч гэсэн дуурайхыг хичээдэг гэдэг юм уу. Бид нар ч гэсэн их цэвэрхэн сайхан явах юмсан гэж хүүхэд байхдаа бас боддог байсан. Тийм. Тэгээ одоо энэ бол одоо яг л хувь хүний л өөрийнх нь үлгэр дуурайл юм, тийм. Багшийн маань бол ингээд хүүхэд үрийг ингээд ижилхэн хайрладаг. Ийм хүнлэг сайхан сэтгэл нь, бас хөдөлмөрч зан чанар нь, тэгээд маш их ийм зүтгэл нь бол бид нарыг ийм хамт олонч болгосон гэж бол би боддийн. Одоо хүртэл бид нар чи ингээл үргэлж уулзаатай. Бас бүгдээр ингээ ээлжилж ангийн дарга хийгээд ер нь их зохион байгуулалттай. Тэгээ энэ бол бас багшийн минь нэг юм бүр тэр үе тогтцсон тийм бидний одоо сурсан гэдэг юм уу, бас нэг тийм зүйл юм шиг байгаа. Багшаасаа одоо суралцчих явцдаа бол ер нь математикийн бодлого бодно гэдгийг бол ер нь өстой гүн утгаар нь одоо эзэмсэж авсан. Төрлөх сургуульдаа ирээд ажиллаад одоо боловсролын байгууллагад математикийн багшаар 34 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээ яг одоо энэ замаар нь үнэхээр би бол яг явж байгаа. Тэгээ энэнгээр маш их бахархдаг. Одоо миний санаж байгаагаар манай анги гэхэд тийм тооны гэрийн даалгавар хийхгүй ирдэг хүүхд гэж бараг л одоо байдгүй байсан байх гэж би ер нь бараг байсан гэхэд тохиолдол би ер санахгүй байхгүй. Тэгэхээр өгж байгаа тоонууд нь бол их олон байдаг гэсэн. Нилээн одоо бас амаргүй тоонуудыг нилээн олноор, ялангуяа хагас бүтэн сайнаар бол нилээн гэрийн даалгавар өгчдөг мөртлөө тэгэл тэр бүгдийг ер нь бүгдээрээ л хийгээд ирч чаддаг байсан. Тийм, тэгэхээр би бол одоо хувьдаа тэр туршлагатай, тэр нэр хүндтэй тийм сайхан багшийн одоо шав байснараа би үнэхээр одоо насан туршдаа бархаж явдаг та. 1959 онд шин тутам байгуулагдаад байсан олон улсын математикийн олимпиадыг зохион байгуулахороо Монгол улсыг олон улсын математикийн олимпиадад оролцуулах урилга илгээж байсан ч манай улс оролцож чадаагүй гэдэг. Чухам энэ л үеэс эх орондоо математикийн олимпиадыг зохион байгуулах, сургалтын чанар агуулгыг сайжруулах санал санаачлаг гарч 1959 оноос нийслэлийн, 1965 оноос улсын хэмжээний математикийн олимпиадыг зохиох болсон байна. Олимпиадад оролцох сурагч бусдаас онцгой байх ёстой. Тэднийг бэлтгэхийн тулд математикийн гүнзгийрүүлсэн сургалт хэрэгтэй юм а гэдэг асуудал ч тавигджээ. Ингээд Монгол улсад анх удаа математикийн гүнзгийрүүлсэн сургалтыг 1965-аас 1966 оны хичээлийн жилд анх сургалтын програмд нэвтрүүлж, нэгдүгээр сургуулийн Цагаан, Шаруу хэмээх хоёр багшид хариуцуулснаар гүнзгийрүүлсэн сургалтын тулгын чулуу тавигдсан түүхтэй. Түүнчлэн 1970-ад оны дундуур Монгол улсын хэмжээнд багш нарын заавал хэрэглэх тэргуун туршлагын нэгээр нэгдүгээр сургуулийн математикийн багш Цагааны туршлага шалгарч байсан нь яа харахгүй багш хүний бахархан амжилтын нэг юм аа. Энэ үед математикийн гүнзгийрүүлсэн сургалтыг үндэслэж хөгжүүлсэн энэ л багшийн шав болгон Монголын болон гадаадын олон улсын олимпиадад тэргүүн байр эзэлдэг байсан нь бараг л ёс юм шиг хэвшил болсон байлаа. Нэгдүгээр сургууль чинь лаборатори сургууль байлаа. Хоёрдугаар, нэгдүгээр сургууль бол тооны ангитай сургууль байсан. Математикийн гүнзгийрүүлсэн сургуультай. Тэр нь бол 8 дугаар ангид элсэлт аваад 10 дугаар ангид төгсгдөг. Тэр үед чинь ердөө математикийн олимпиад чинь нэгдүгээр сургуулийн хүүхдүүд л ороод байна шүү дээ. Тэгэл эхний байруудыг чи эзэлж. Тэгээд тэдний эхний 8-ыг гадаадад олон улсын олимпиадад явуулдаг. Олон улсын тооны олимпиад. Тийм байсан. Тэгээ энэ тооны сургалтай ангийн те энэ ангийн чинь Цагаан багш заадаг байхгүй юу? Яг 77 онд би Цагаан багшийн удирдлагын дор яг ингээд тоо бодоод хичээлд нь суралцаад тухайн үеийнхаа улсын олимпиадын аварга болж исэн. Яг тэр жил тэгээд одоо би улсын олимпиадын аварга болоод олон улсын тэмцээнд яваагүй. Би бас жоохон сахилгагүй ч хаашийн хөдөлгөөнтэй нэг 3 сорил болдог тэр мөрийн таслаад яваагүй. Тэгэхэд харин бусдыгаа гаргаж өгч яхад багш уйлсан юм багсаар дээр бүр. Чи миний одоо их найдлага байсан чи. За яах вэ яах вэ? Энэ бол нэг л удаа чамд сургамж болж байгаа гэсэн үг. Ер нь юмнийг дүрмээр нь явах хэрэгтэй байдэн шүү гэж. Вокзал дээр нэг уйлжсэн тал байдیں багш. А би хувьдаа 10 дугаар ангид улсын тооны олимпиадын дэд авраг байхгүй. 2 дугаар бас мундаг хүн шүү. 82 онд олон улсын олимпиадад 1-р сургуулиудаас шалгараад улсаа төлөөлж очиод хүрэл медаль аваад ирж байхдаа хоёр багшаа би бодож байсан. Тэгээ одоо би эргээд олон шав нартай болчоод бас багшийн ажил хийгээ явж байхад бол Цагаан багш бол гайхамшигтай хүн байсан юм аа гэсэн ийм бодол үргэлж дотор бодогдож явдаг л да. 8 дахь сурч байхдаа Цагаан багшаас маш том мундаг магтаалын үг сонсч байсан. За тэр маань ямар үг байсан бэ гэхээр бол нэг удаа нэг бодлого бодоод тэгээд бодолт нь бас айгүй тийм эвтэйхэн гайгүй байсан байдгүй дээ бодвол тэгээ намайг суусан хойно бол багш тэгж хэлж байсан. За шинжлэх ухаанд хийсвэрлэх сэтгэлгээ гэж их чухал юм байдаг гэдэг юм аа. За энийг бол баасан дорж бол нэлээд эзэмшиж байгаа юм байна гэж хэлсэн. За энэ үг бол миний бараг цаашах тэгээ амьдралын мэрэгжлийн ер нь сонголтонд хамгийн том одоо бараг нөлөөлсөн гэж хэлж болох юм уу да. За тэгээд энэ үгэнд урамшаад би цаашаага ер нь нэлээд их суудаг, хичээлдэг байсан. А манайхан ч ер нь бас сайн суудаг, хичээлдэг байсан. Тэр юугаар бол би 80 онд харин Монголын одоо нөгөө математикийн 16 дугаар олимпиадад би авраг болж исэн. За манайхан ч тэр үедээ маш сайн оролцоод бүгдээрээ эхний байруудыг эзэлж исэн юм аа. Тэгээд тэр үг одоо хүртэл одоо магадгүй би тэрнээс илүү тийм том магтаал үг одоо хүртэл би ерөөсөө сонсож байгаагүй. Гадаадын одоо элч төлөөлөгчд ирж бидний хичээлд их суудаг байсан. Нэг удаагийн Урмыны төлөөлөгчд ирээд хичээлд суугаад гарч ирээд тэр Урмыны орчуулагч хүн ярьж исэн л да. Да энэ танай багш нарын хичээл сууж үзлээ. Энэ Цагаан гэдэг багш чинь 3 цагийн байдлыг л одоо нэг тэгээд хичээл заачдаг юм байна гэж ингэж идэв юм. Өнгөрсөн хичээлийг одоо зааж байгаатайгаа ирэх хичээл заах хичээлтэйгээ холбоо гурвуулангийн хамт заачдаг тийм л хүн байсан юм байна лээ. Тийм одоо туршлагатай тийм хичээлийг зааж чаддаг хүн одоо байд юм уугүй би мэдэхгүй. Би өөрөө зааж чадахгүй. Чадъя гэж чадахгүй. Би бол зөвлөлтөд бот улсад дээд сургуульд төгссөн хүн. Бид нар очиод тэнд ороход бол юу гэхээр Оросын хүүхдүүдээс төрүүлсэн биш. Үнэн чанартай бол дээд сургуулийн 1-р ангийн одоо программыг математикаар бол гүйцэтсэн ийм байсан. Орос хүүхдүүд бол одоо чи дээд сургуульд байж байгаад ирсэн үү? Яасан энэ төр гэж асуудаг тийм үл байсан. Тэгэхээр бид нарт их гүн бат тийм мэдлэг өгдөг тийм багш байсан байгаа юм. Туваагаас юунаас Бурядаас тэгээд нөө хүүхдүүдээс их захиа ярьдаг. Манай тэр болгонд нь хариулдаг. Тэр үед одоо тийм байсан гэхээр одоо их сонь санагддаг. Тэр үед чинь одоо энэ эрхүүгийн сур багшийн сургуулийн энтрээс эрхүүгийн дээд сургуулийн багш нараас манайд загтал ирж исэн. Мы, преподаватели Иркутского государственного университета, хотим с радостью отметить, что выпускники вашей школы всегда отличаются от других студентов своей хорошей подготовкой и учебой. Выпускники первой школы сразу поступают на первый курс университета, без обучения на подготовительных курсах по изучению русского языка. Мы благодарим вас за хороший уровень подготовки ваших учеников. Тэр загтлыг одоо Оросын багш нараараа орчуулад биднэрт хэлж бид нар баярлж л байсан да. Цагаан багш 19 настайгаас сурган хүмүүжүүлэх үйлсэд зүтгэж, сумын сургуулиас аймгийн төвийн сургууль, цаашлаад улсын тэргүүний 1-р сургуульд шилжин ажиллаж, нийслэлийн багш, түмний багш болсон түүхтэй. 1-р сургуульд ажилласан цагаасаа л эхлэн ирээдүйн залуу математикчдыг бэлтгэх, нээх, сурагчдаа математикт дурлуулах тийм л зорилгоор жигүүрлэж байсан нь түүний намтраас илүү ажиглагддаг. Үнэн дээр ч өөр зам, Өөр зорилго түүнд байсангүй. Ингэж л нэгдүгээр сургууль Цагаан багш хоёр оюуны манлайлагчдыг суран хүмүүжүүлсэн ариун үйлсийн он цагийн үргэлжлэл дунд нэг нэгнээ бардам төлөөлж хэн хэнийхээ орон зайг нөхөж иржээ. Одоо миний санахад багш маань өвдөөч ийм шалтгаанаар тэгээ Цагаан багш нөхөж багшийг нөхөж орж иж хичээл заах болсон. Тэгээ Цагаан багш орж ирээд би тоо заалаа. Би бүр маш их гайхсан. Юуг нь маш их гайхсан гэхээр тооны хичээлийг уран зохиолын хичээл шиг заадаг, тийм ойлгомжтой, тийм тунгалаг заадаг, тийм тоог төвөггүй ойлгуулдгийг ингээд хараад бүр цочирдсан байхгүй. Тэгээд тоог ийм энгийн, ийм одоо сайхан зааж болдгийм байх та гэж. За тэгэл би үнэхээр биширсэн. Энэ үнэхээр гайхамшигтай юм байна гэж. Тэгээ Цагаан багшийг багшаар заалгаж байгаа удаа харамсаж. Гэхдээ ямар одоо өөрийнхөө тооны багш нарт хэлдэг юм шүү дээ. Тийм биз дээ. Тийм ээ тэгсгэл нуугаал одоо өнгөрч ирсэн. Тэгэж их тод үлдсэлтэй. Цагаан багш хичээл заахтаа бол их сонин. Чээжлүүлээд их олон дүрм мэнтер гээд ингээд байдаггүй. Дүрмийн томьёогийн самбар дээр хачин гоёор бичээд дөрвөлжин хайрцагчдаг. Тэгээд самбарын одоо бичдэг хэсгийг дөрөв хуваагаад дээдлийн хэсэгт нь өгөгдхүүнийг, доотлын хэсэгт нь асуусан зүйлийг, хажуу талын хэсэг дээр нь ийм томьёо, ийм гаргалгаа гаргаж иж бодох ёстой гэдгийг бичээд тэгээ бодулдаг. Тэгээд хариу нь гараад ирэхлээр доод талын юунд нь бичдэг ингээд дөрөв. Тэгээ харахад хачин гоё. Бичээд хүүхдүүд самбар дээр бичсэнийг харахад гоё. Тэрийг дуурайлгаа дэвтэр дээр бичээд авчихлаар их гоё. Мартагддаг. Ийм сонин аргатай. Контролын хичээл их юм. Хэдэн минутын контрол хийн заримдаа, заримдаа цагийн контрол хийн. Тэгээд их сайн бодсон, хурдан бодсон хүүхдийг чамд би энэ журналын нүдээр дүүрэн 5 50-маар байна. Тэглэр чи тэр тавд цадаад юм хийхээ байчин. Хоёулаа зүгээр л мэджээ заяа. Би томоо 1 5 тавьчих. Энэ ардал их олон тав байгаа гэж чи мэджээ, би мэджээ гэж ингэ. Хүүхдүүд мэднэ, тэр нь нэг дуртай. Цагаан багш бүхэл тоон талуудтай Пифагорын гурвалжны талуудын үржүүр 60 хуваагдахыг батлах гэсэн бодлого гэрийн даалгавар төгссөн. За энэ бодлогыг бодоод ирсэн хүүхдэд журналын нүдийг дуустал нь 5 50 удирлын дүнгийн гаргана гэсэн баг. Их даруухан хинээмсгэлсэн, ёжилсан хүн л да. За та нар бодсон хүн байна уу гээл би хүүхдүүдийг хараад исэн, нэг хүүхд гараа өрөхгүй болохоор нь тэгээ би гараад бодолтой хийсэн, Цагаан багш хар зогсож ирсэн аа. За гоё бодсон байна гэд журналын тэр олон нүдийг дүүртэл нь онц тавьж тэр улирлын одоо дүнг удирлын ихэнд гаргаж исэн л да. Тэрнээс хойш би их урам орсон. Одоо нэг сэдвийг ингээд заагаад ингээд яаж ойлгуулж байгаа юм бүүмэд нэг л мэдэд толгоонд суудсан. Одоо 45 минутанд байна шүү дээ. Бид нар одоо энэ олуулаа мөртлөө ингээд тойроод бод нэг нэг бодлого бодчдөг байсан да самбар дээр гараад. Тэгээ тэр бол өстэй гайх юм шиг. Одоо бол тэр нэг сэдвийг тэгж энэ олон 45 минутанд те 30-аад хүүхдэд ингэж өгөөд бодлогоор шалгана гэдэг бол ер нь айгүй хүнд асуудал юм шиг санагдав. Гэхдээ тийм л их одоо жинхэнэ одоо заах урлаг гэх үү дээ. Тийм юутал хүн байсан да. Улсын хэмжээний тэргүүний анги болж исэн манайх. За 10 дугаар анги төгсөөд анги нь одоо 35 хүүхэд нь 35-уулаа дээд сургуульд одоо орж исэн тийм түүх бол Монголд байхгүй гэж би боддог. Гэхдээ манай 35 хүүхэд төгсөхдөө 31 нь гадаадад дээд сургуульд яваад, дөрөв нь өөрсдийнхөө хүсэлтээр энэ ч математикийн чиглэлээр одоо сурахаар ингэж ингэж хэлсэн. Ийм баг одоо рекорд амжилт тогтоож исэн ийм анги болсон. Дүнгийн дэвтрээ нээхэд ангийн багш минь санагдана. Дүүрэн яриасан тооноос сургуулийн жил минь ургана. Манай багш чинь тэр янз бүрийн үзүүлэн үзүүлэн нэг техник хэрэгсэл огт хэрэглэхгүй. Ерөөс самбар шухаа хоёр. Тэгэл манай багшийн самбар дээр хичээл ингээ хөөхт ярьсан юм. Яг одоо хөөхтөр очихоор яг тэр хөөхтөө толгойд нь орчдөг байхгүй. Тэгээ багш байна нөгөө дөлгөөс хөөрхөн шалгана. Хичээлүүрээ шалгадаг. Математикийн анги бол дээд талдаа самбарын адил нэг том шугамтай, багш өөрөө гоё шугамтай, хүүхд болгон жижиг шугамтай. Тэгээ логарифм тэр шугамдаар ингэж ажилтдаг. Зөв тэргээр их ажилуулдаг байсан. Тэгээ логарифм цагаан, математикийн цагаан. Гээд тийм сайхан нэрийг одоо шавь нар нь, хамт олон нь, улсын хэмжээний бус багш нар ингээ өгсөн юм. Хүүхэд хүмүүжүүлнэ гэдэг амаргүй зүйл гэдгийг эцэг их болгон мэддэг. Гэтэл анги дүүрэн хүүхдэд шинэ мэдлэг өгч давхар хүмүүжүүлэх үүргийг хүлээж ажиллана гэдэг амаргүй. Цагаан багшийн тухай шавь нарын дурсамжинд загнадаг, зандардаг гэсэн үг өгүүлбэр байдгүй. Тэгсэн хэрнээ хүүхэд хүмүүжүүлэх онцгой арга барилтай байсныг дурссан яриа дуусшгүй мэт үргэлжилдэг юм билээ. Одоо бол хүүхдүүд тооноос айхаа байж. Тэр үед ч охтууд их тооноос их айдаг байсан л та. Тэгээд аав маань бол тэгж хэлдэг байсан юм. Чи тоогоо барихад тоо хэрэггүй гэж бодоо юу чи гэж загнадаг байсан гэж ярьдаг. Гэхдээ нэг сүртэй загнахгүй л те. Хажууд нь зогсож байгаа бол яг тэр алдаан дээр нь ажилтдаг. Жишээ нь тамхитаа зогсож байгаа хүүхдийг бол аав харчхаад хажууд нэр нөгөөдөл нь тамхи аваад нуугаад карманд хайждаг байсан юм байна л. Тэгээ хажууд нь зогсоод байсан гэсэн чинь. Одоо гар нь түлэгтэл зогсон шүү дээ. Тэгэл гар нь төлөгдөг. За на гар чинь түлэглээ, кармаас чинь цоорлоо гаргаж хаягаал. Тэрний дараа тэгээд тэр хүүхд бол бас тамхинаас тамхи хайж исэн ийм түүх бас байдаг юм байна. Нэг амархан логик бодлого байсан баггүй. Тэгсэн чинь тэр бодлого ирээд ягаад ч нэг гүйж очиад багш дээр багшаа энэ бодлого ямар ч шийдэггүй юм шиг байна. Тийм ямар ч боломжгүй юм шиг байна. Бас өөртөө айгу бяцхан итгээд физикийнхаа хуулиар бол энэ боломжгүй гэхэд айгу ярьж исэн чинь багш намайг ингэж сонсч байсан. За миний хөө бодлого чинь заавал хариутай. Хариутай л учраас та нарт өгөгддөг юм аа. Гэхдээ энэ олон хариун дундаас харамсалтай нь чинийх хамгийн муу хариу байлаа гэж хэлсэн байна. Тэгээ би тэрнээс хойш амьдралынхаа туршид л тэрийг мөрдөжлээ да. Ямар ч асуудалд шийд заавал байдаг. А тэр шийд бол хамгийн оновчтой зөв байхыг олох нь бол миний амьдралын гаргалгаал байсан да. Гудамж их метрлэх хүүхдийн чинь бол тэгэн штэ. Гутлын бол гудамжийн шороо хоёр уруур орпснаад гэж чи мэднэ үсттэй гээл иймэрхүү маягаар хэлчихдэг. Тэгэхээр чи гудамжаар их тэнээд байвал над гутлаг болно шүү гэсэн утгаар хэлээл гэртээ зутоогоо бодоо гэсэн санааг л хэлж исэн юм шиг байна. Тий. Нэг удаа би нэг ангидаа орж ирэхдээ нэг гутлынхаа нэг өсгийн засыг арилгаагүй ороод ирсэн аахгүй юу. Тэгсэн чинь надаа ингэж хэлсэн. За чи хаар над гутлын чи өсгийд наалдсан цас мөсийг ингээ арилгаагүй орж ирээд ийм сайхан цэвэрхэн шалыг муухай олголоо. Дахиж ингэж болохгүй шүү гэж хэлсэн ерөөсөө. Тэгээд тэрнээс хойшоо бол би ингээл гадуураас ингээл цастай байж байгаа л орж ирэхэд бол байнга санаанд ордог. За миний гутлын өсгийд цас байх вэ гэж бодоод би тэрийгэ бүр ингээл аягүй сайн арилгаал бүр цүнхнээсээ ингээл салфет гаргаж ирээд арилгаад тэгээд бүр насан туршдаа миний тэгээд бүр ой тойнд ортол нэг л хэлсэн. Тэгээ миний ой тойнд орсон байгаа. Чин нэг удаа би одоо энэ чинь ингээд нэг формон дээр тэмдэг тавьчихээ сахилга гутаад балаар юм бичээд ингээд нэр мөрөө янз бүрийн юмаа бичсэн байсан чинь асууж байгаа. Яагаад чи формоо ингэж байгаа юм? Хариулж амжаагүй багтал аав чин бичсэн бол чамааг алдахгүй гэж бичиж. А чи бичсэн бол формоо алдахгүй гэж бичиж гэж. Гэх мэтчлэнгийн их логик хурдан сэтгэтгээтэй хүн байсан. Тэр нь бол их тод үлдсэн. 5 дугаар ангид байсан санагдаж байна. Аав нөгөө конспектээ бэлтжээл тэгсэн ичорлагч агуан даржах хоёр манай дээр инээ тэрийг л дуутахгүй юу. Тэгээд аав ичээр явахт нь би ч яг бодож байгаа юм чинь. За одоо манай контрол ажлыг бэлтцсэн байгаа. Би ч та өстой сайхан очиж туулаад юу хараад тэрийг урьдчилаа бодчихъя гэл. Тэгээд л хийдгээ хийчихэл маргааш нь яг хичээл дээр очисон чинь тооны хичээл дээр шал өөр тоо хүрээд ирж байгаа юм чам. Тэгээд би оройн хурж ирээд аавд хэлэхгүй юу. Паастай би юу ятсан штэ. Уул нь бол таны дэвтрийг, конспектийн дэвтрийг хараад бодсон штэ. Тэгсэн чи яагаад ийм шал өөр тоо өгч үү гэсэн чи. Үгүй би чамайг мэдлгүй яах вэ? Цэлмгийн ангийн тоог өгч гэсэн юм чи. Цэлмэг надаас нэг ангийн авахаар одоо 6-гийн 6 дугаар ангийн тооны ажлыг ингээ солиод өгч байгаа байхгүй юу? Гэх мэтэр ер нь бол яг мэдлэг дээр бол ерөөсөө тэгж арын хаалгаддаггүй байсан. Математикийн цагаан, логарифм цагаан гэж Монголдо алдартай нэгэнтэй маш багахан хугацаанд хамт ажилласан хэдий ч мартагдахын аргагүй тэрээр сэтгэлд үлдсэн учиртай. Сайн хүний эрдмийг хожим залгаж явах шав нар, дурсаж ярих анд нөхөд, нэрийг өргөж явах үр хүүхэд байдаг нь сайхан. Цагаан багш Төв аймгийн Аргалант суманд ах トゥ 13-ын нэг болж төржээ. Ядуу борог амьдралтай эцэг эх нь бага дүүгэн 5 настайд Улаанбаатар хотыг зорж аж үйлдвэрийн комбинат бараадан ах эгч нарын үйлдвэрийн ажилтан болгож, харин баг хүү баг охин хоёроо комбинатын 6 дугаар баг сургуулийн сурагч болгосон түүхтэй. Цагаан багшийн ах дүү нар бол их сайхан үзүүд. Том ах нь бол Дамбад Даржаа гэж энэ гадаад яамны орлого сайд байсан дипломат хүн бий. Нэг ах нь Агван гэж манай аж үйлдвэрийн комбинатын одоо ажилчнаас эхлээд үйлдвэрийн дарга болсон аж үйлдвэрийн гавьяат ажилтан. Нэг гэр бүлээс хоёр гавьяат байсан. Нэг эмэгтэй дүү хөдөө аж ахуйн их сургуулийн доктор профессор Ичин Хорлоо гэж. Цагаан ах чинь хамгийн эрэгтэйгийн баг нь, би эмэгтэйгийн баг нь хоёр ээж аав хоёрыг нь шүтцсэн хоёр амьтан байлаа шүү дээ. Тэгэл аав их өмөрдөг байлаа. Аав бол комбинатын тэрээр манайх ч их нутгалсан шүү дээ. Ерөөсөө тэр 3 дугаар станц тэр комбинатын хашаан дунд тэр бууга 120 мянгатаар бууга газар байхгүй. Тэгсэн чинь нэг өдөр л ороод ирсэн чинь аав нэг хувцаа нэг юм бааданд боочихсон сууж байд. Тэгсэн яасан гэсэн цагаан ахыг чинь загинж гинэ. Одоо би явлаа. Хоёлаа явъя гэдэг их хайртай байсан. 11 наснда баг сургуулийн сурагч болсон Цагаан анги дэвшин суралцсаар нийслэлийн 2 дугаар сургууль, цаашлаад багшийн сургуульд дэвшин суралцаж ирээдүйн амжилтын их сууриа тавьсан байдаг. Цагаан багш нэгэн насны амьдралын ханиа мөн л эрдмийн их талбараас олж 5 хүүхдийн эцэг эх болжээ. 3 өрөө байранд манайх 5 хүүхд, тэгээд манай ээж аав, тэгээд эмээ, манай нөгөө наг цаах гэл ингээл олуулаа амьдардаг байсан. Манай ээж бол насаараа 6 дугаар сургуульд газар зүйн хичээл заадаг байсан. Тэгээд мэдээж хэрэг 5 хүүхдийг өсгөн. Тэгээд өөр манай эмээ чинь бас сайн харахгүй. Тэгэхээр нөгөө өөрийнх нь ээж тийм ээ, тийм сайн харахгүй ээжийг бас хайрлна. Энэ бүгдийг амжуулдаг гавьяатаас илүү гавьяат нэг эмэгтэй байсан. Цэнтхүүгээд айлын ганц эмэгтэй ээжтэйгээ Архангай аймгаас Улаанбаатар руу орж ирээд тэгээд манай аавтай танилцаад суусан. Тэр хоёр гурилд очирж байгаад танилцсан гэд. Манай ээж аавын гурталд гурил авсан байгаа байхгүй. Аав гэрт нь нөгөө гурилыг хөргөж өгөөд тэгээд танилцсан. Тэгээд манай болцгүй ах их шогч хүнэлтэй. Яасан 5 кг гурил хөргөж өгөөд та 5 хүүхэдтэй болсон гэх тоглодог байсан. 1975 онд багш нарын их хурал болсон юм. Тэгээд тэргээр бол аав ээж хоёр хоёлаа төлөөлөгч болоод аав тэр хурал дээр илтгэл тавьж исэн. Яг энэ Монголд одоо математикийн сургалтыг хэрхэн сайжруулах талаар илтгэл тавьж исэн. Сэдэвчилсэн төлөвлөгөөг зохиохдоо хичээлийн жилийн туршид нэг сэдэв нь 2-оос 3 удаа янз бүрийн хэлбэрээр эргэн давтагдаж сурагчдын мэдлэгийг сэргээж байхаар бодож хийдэг. Би нэг удаа ингэж асууж ирсэн. Цагаан багшаатай их олон хүүхэдтэй. Тэгээ танаа хүүхдүүд бол бүгдөөрөө сайхан сурах юм. Та яаж хүүхдээ хүмүүжүүлдэг вэ? Би ч гэсэн одоо 3 хүүтэй хүн. Танаас үлгэр жишээ аммаар байна. Гэтэ зэрэг амархан юу байд юм аа. Чи буруу юм хийх юм бол нэг нь хэрэг тарихад бид нар тавуулаа жавтыг хүртдэг байсан. Алганы ам тамсууд бол тавууланд нөгнө. Тэгтээ зэрэг том нь бага хүндлээд тэгээд над бол чинь жинхэнэ одоо сайн хүн болдгиймаа гэд инээжсэн. Тэр үг нь одоо бүр надаас ерөөсөө мартагддаггүй. Тэртех 1963 оны 8 дугаар сарын 23-ны өдөр Улаанбаатар төмөр замын өртөөнд татуулсан энэ зураг бол Цагаан багшийн том охин Сүхэ 10 дугаар анги алтан медальтай төгсөөд алс холын ордныг зорин их эрдмийн аянд мордсон тэр үеийг сануулна. Нэг гэр бүлийн 2 багш 5 хүүхдээ үлгэр жишээ сурган хүмүүжүүлж бүгдийг Европын нэр хүндтэй их дээд сургуулиудад сургасан байдаг. Манай Томгийн том эгч маань Болгарт улс сурсан. Дараагийн Болд ах Оросд, Ленинградд сурсан. Болцог ах бол Германд сурсан. Тэрний дараагийн Хотгон сүрэгч Польшд сурсан. Тэгээд намайг яг 10 төгсгöd за охиноо Чех улсад сургах юм бол одоо энэ тэ 5 хүүхдийг 5 газар сургалаа гэд тэгээд бас харьцуулж харж чадах юм а гэж ярьдаг байсан байхгүй. Гэтэ би бол нөгөө болцох ахыгаа бараадаад тэгээд Герман руу сургуульд явна гэдэг тийм юутайс. Би тэр Германд сурч исэн хоёр хүүхдийнх нь болцохын нь багш байсан л да. Баа ангид нь болцох өстэй гайхамшигтай сурлагатай эдний ёстой 5 хүүхдийн жинхэнэ сорн байсан юм да. Тэгээд манай тэрдүү бол ер нь бол их олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн Монголд бол хамгийн залуу доктор. Тэгээд математикийн шинжлэх ухааны анхны доктор их залуу да. За ингээд Цагаан багшийн нэрмжит сан гэж байгуулагдаа. Цагаан багшийн санг бол Цагаан багшийн өөрийнх нь одоо үр хүүхдүүд тэргүүлээд энэ сан математикийн гүнзгийр сургалтаа нийслэлийн олимпиадыг жил үг зохион байгуулдаг. Тэгээ бусад баг дунд ангийн багш нарын олимпиад гэх ингээд энэ бүгдийг ингэж их өргөн хэмжээгээр зохион байгуулж тэгээд энэ одоо нэр хүнднийх өсөж дээр нь бол манай математикчид энэ улсынхаа олимпиадыг нэрт математикчдынхаа нэрмжт болох ийм шийдвэр гаргаад жил болгон одоо нэг хүний нэрмжт болж явж байгаа шүү дээ. Тэгээд 41-р олимпиадыг бол аавын нэрмжт болгож явуулсан. А 50-р олимпиадыг бол манай дүүгийн нэрмжт болж явуулсан. Тэгээд би бол одоо хоёр том улсын олимпиад. Тэгээд одоо нийслэлийн 20 олимпиадын цаана гараад явж байна л гэж боддог. Тэгээд цаашаа бол мэдээж эрг гарч таарна. Манай улс чинь одоо 1990 оноос хойш бол урд өмнө үзэгдээгүй их амжилт оллоо шүү дээ. Тэгээд 2010-ад оны үед бол манай улс чинь дэлхийн нэг 105 6 орн жил бүгд дэлхийн одоо том математикийн олимпиад явдаг боллоо гэхэд нэг хэсэг чинь эхний 30-д орж ирсэн шүү дээ. Монгол улсын гавьяат багш Цагааныг тооны цагаан, логарифм цагаан гэж нэрлэдэг байсан нь учиртай юм. Тоо бодлого заах өөр мэт аргатай, олон янзаар бодох арга чадварыг сурагчдаа өөрсдөөр нь олуулж чаддаг. Бодлого бодох хэвшмэл арга бус бүтээлч санаачилгааг дэмжин сайшааж урам өгч олон олон хүүхдийг тооны хичээлд дуртай болгосон ажтай хүн. Тийм ч болохоор шав нар, найз нөхөд, ажлын хамт олон нь логарифм цагаан, тооны цагаан гэж хүндэтгэн дуудсан бизээ. 9-р сарын 1 Эрдмийн баярын энэл өдөр логарифм дунд сургууль ээлжит ёсороо шинэхэн сурагчдаа хүлээн авч байна. Энэ бол Цагаан багшийн үйл хэргийн үргэлжлэл. Түүний үр ачнаар нь өвөөгийнхөө олон далдаршсан логарифм нэрээр нь дунд сургууль байгуулж олон мянган шав нартай нэгэн том үр хайлыг үүсгэж нэр төртөө авч явна. Тэгээ ямар ч байсан одоо өвөө маань үнэхээр өөрийн гэсэн асар том нэр хүндийг бидэнд үлдээсэн юм байна. Тэр үйл хэргийг нь үргэлжлүүлээд одоо хэдүүлээ нэг сайхан сургуультай болъё. Энэ сайхан хүүхдүүдийг тийм ээ өв тэгш хүмүүжлэлтэй, боловсралтай тийм хүмүүсийг бэлтгийа гэсэн тийм л зорилгоор сургуулийг байгуулсан. Тэгээд сургуулаа эхэлж байхад бол бас л одоо нэгдүгээр сургууль өвөөг маань одоо ажиллаж байхад нь анх нөгөө дэд сургуулаа төгсөөд орж ирж исэн багш нартай цуг эхлүүлсэн. Тэгээд тэр багш нар маань надад өвөөгийн минь тухай ярьдаг байхгүй юу. Тэгдэг байсан, цагаан багш ингэдэг байсан, ингэж хэлдэг байсан, хичээлээ тэгэж заадаг байсан ингээл одоо бүр инээх явдлын хүртэл надад хэлдэг. Тэгэхээр тэр маань өөрөө надад ингээл нөгөө мессеж өгöd идэх байхгүй. За ийм юмыг илүү голлох хэрэгтэй юм байна. Одоо өвөөгийн минь үзэл санаа бол одоо иймэрхүү байсан юм байна шүү гэдэг. Тэр л бүх зүйлийг л би илүү тусгаж авсан л та. За тэгээд эрчмэн сургууль хариуцж байна. Би бол одоо өшөөний хариуцж байгаа ажил бол мэрэгжлээс гадна 2 жил цэцэрлэг ажиллаж байгаа. За цэцэрлэг бол яагарахгүй боловсрал. Одоо хамгийн чухал хүүхдийн нас бол тэгээс 2-5 нас байдаг гэсэн. 2-5 наснд хүүхдийн 80-90 хүн бүрэлддэг гэж байгаа. Тэгэхээр тэр чухал насыг бод хариуцаад за эрчмэн хүүхд юу л чиглүүлэх гэдэг сургууль бол тэр бол чиглүүлдэг. Тэгэхээр ийм уялдаа холбоотой ажлыг бол хийж байна. Нэг намын тогтолцоод тэр үеийнхээс хэтнүү дундаа альваг өөр өнцгөөс олж харж дүгнэж чаддаг, бодсон санснаа шууд хэлчихдэг. Хэн нэгэн дарга сайдын өмнө хоёр нүүр гаргаж чаддаггүй. Намын гишүүн бус зэрэг шударга зангаас нь олж цагаан багшийг гавьяат багш хэмээх цолноос олон удаа буцаасан гэж ярих хүн олон. Гэвч шав нар нь Монголын нэрийг дэлхийд гаргаж нийслэл, хөдөөр нутаг, түүнчлэн гадаадын зарим улсын багш нар хүртэл ур чадвараас нь суралцаж, туршлагын судлаж, нэр алдран түгж хийсэн бүхний нүдэнд ил байгаа хойно шагнал эзний ололгүй л яах вэ? Тэгээд аав маань бол 1973 онд Монгол улсын гавьяат болсон багш болсон юм. Аавыг гавьяат болоход аав маань бол би нэг хүнд байсан юм. Эмдэрт байсан юм. Буруу онцлоод шарлсан гэж шарын балин сэвтүүлчихэд тэгээд одоо ерөнхий тэр шартай улсуудын дунд нэг данхнаас цай уугаад хөвчээсэн тэр үе чинь зурагт гэж байгаагүй. Тэгээд шугамын араажаагаар л зарласан юм байл л дээ. Бид нар ерөөсөн модоогүй сууж исэн чинь гинтхэн зарлагдаад л тэгэл бид нар чи баярлахгүй юу хүү болчих гэж нэг адил тэгэл. Тэгээд л нөгөө хамт хөвчээсэн палатынх нь баяр хүргээл бүгдээрээ нэг том гуйлан том данх байдаг байсан тэр үед харцаа уу тэмдэглэж исэн гэж ярьдаг. Цагаан багш маань намайг одоо шинэ очиод ажиллаж байх үед гавьяат багш болсон. Тэр үед манай сургуульд яг ажиллаж байсан гавьяат багш байгаагүй. Гавьяат багш болоход нь бид нар хүүхдүүд бол одоо ерөөсөө бидний аав жил гавьяат болсон шиг гэж баярлаж уулзж ирсэн ийм учиртай. 1957 онд энэ хөгшөндөө суугаал тэгэл ах нь гэж танилцаал тэрнээс хойш хоёулаа бүр төө зайгүй найз болчихгүй. Хичнээн ч жил ирэхвдээ тэгсэн одоо мань хүн яагаачгүй ингээд дөнгөж гавьяат болоол тэгэл тэрнээс хойш нэг удаагүй яваад өгсөн шүү дээ. Их довтон байсан улсууд чинь нэг нь одоо тэгээд бурхны оронд явчихаар их орон зай гардаг юм байна лээ. Тэгэл яах вэ одоо ингээд нэг сайхан найзаасаа салчхаал юм уу дүү дүүтэй ингээд амьдраад 9 10-ыг алхаж орхилоо. Хэцүү байна. Цагаан багшийн эд насны ажил амьдралын 26 жил нэгдүгээр сургуулийн саруулхан анги танхимд олон хүүхдийн цовоо цолгоон дуу шуугаан инээд баясал дунд өнгөрчээ. Гэвч 1980 оны намар Анастасия Ивановна Цэдэнбал-Филатова цагаан багшийг дуудуулж Найрамдал зуслангийн дунд сургуульд очиж ажиллахыг санал болгосон гэдэг. Энд түүний амьдралын сүүлийн нэг жил гарангийн түүх бичигдсэн юм. Нэгэн насаараа олонд үнэн үг хэлж, эгэл даруухан явж, үр бүтээлтэй ажилласан Монгол улсын гавьяат багш Содномдоржийн цагаан өнөөдөр бидний дунд алга. Эд хийж бүтээх насандаа бурхны орон домгийн ертөнц рүү яарах мэт одожээ. Гэхэдэн эрдэм ухаант олон мянган шав нар хайр багтлаар дүүрэн өсгсөн үр хүүхдүүддээ үүрд дурсах хүндлэл бишрлийг үлдээгээд явж. Цагаан багшийн багш мэрэгжлийг өвлсөн хүү болдон энэ жил аавынхаа адил гавьяат багш болж гэр бүлийн түүхийн бахархалт нэгэн хуудсыг шинээр нээж явна. Он жил улиран өнгөрөвч цагаан багшийн нэрэн цагаан мөрөн цагаан тодоос тодод зурайж та бидний дунд амьд мэт оршсоор байна. Захиас гэхэд таашийн зүгээр л тэр хүний өөрийнх нь байж байгаа л бидний одоо нэг үлгэр жишээ тий аав хүн гэж юм байт юм байна. Аа тэгээд нэг тийм зөөлөн мөртлөө сургамжтай тэр бүгд нь бол одоо намайг амьдралын турш ингээд одоо дагуулад явдаг гэх юм уу да тий. За тэгээ багш минь одоо бид бүхэн энд сайн зүтгээд ажиллаж байгааг хаа нэгтэй газараас харж л байгаа бах. За ямар ч байсан багш хүний үлдээсэн мөр багшаас багшид шавээ шав дамжаад явдаг гэдгийг бол та сайн олж харсан байх гэж бодож байна. Бид бүгд ч гэсэн хичээгээд бас ажил хөдөлмөрлж байна гэж хэлье да. Та минь бид нарыг бас тэнгэрээс ивэж харж те ингэж бас бахархаж байгаа баха гэж бодож байна. Танараа ч гэсэн бид нар бас бахархаж өнөөдөр дурсаж байна. Цагаан багш маань бол өөрөө нэгдүгээр сургуулийн нэр төр болсон тийм хүмүүсийн нэг. Миний нэгдүгээр сургууль, бидний нэгдүгээр сургууль. Бид нар бахархах ёстой. Нэгдүгээр сургуулийнхын нэр хүндийг өндөрт өргөж байх ёстой. Энэ бол Цагаан багшийн нэр хүндийг өргөж байгаа. Ийм л. Багш та алган дээр од тавьдаг шидтэн. Багш та амьдралд оч харвуулдаг хүчтэн. Ус мөрнийг далайд үдээд байрандаа үлддэг уус юм. Тус бүтээж дайныг тэтгээд хариу нэгтэггүй өглөгч юм та.